Ирийн тэнгэр дэтгэлдээ миннахоо эрсэн бохна олсондоо миннахоо сани yorod байвалдаа миннахоо сансан бохна бүтэндээ миннахоо. Залжин аатай гочоо зааны дүрийг үзэгчдийн сэтгэлд тодор сэлэн үлдээсэн хүн бол жүжигчин Жанцангийн Дорилгож билээ. Баян Хунгар аймгийн соёлын ордноос уран бүтээлийн гараагаа эхэлж 1976 оноос улсын драмын Эрдмийн театрт шилжин ирсэн нь Монголын кино найруулагчдын анхаарлыг хэдийнэ татсан юм. Тэрээр байглаас төрсэн авьяасаараа үзэгч түмнийхээ оюун ухааныг баясган Алиа хошин гочоогийн дүрээр мөнхөрсөн. Дэндүү эрт хорвоогоос одсон энэ авьяасны хүмүүс гавьяа тавх хүн гэж ярих нь бий. Гэсэн ч бүтээсэн дүрээрээ мөнхөд амьдарч үр ажтаа үргэлж дурсагдан явах хүндтэй хувь заяаг тэр бий болгоод буцжээ. Миний хань бол үнэхээр гоё хүн байсан. Би бол үнэхээр бахархдаг. Ер нь бол одоо хүнд ер нь тийм хань бол дахиад хизээш хүнд заяадгүй байх гэж би боддог. Тийм гоё хүн байсан. Ер амьдрал дээр ч тэр ерөөсөө их ингэ штэ ер нь бол одоо зүгээр л гэж ирээ одоо хүн. Ер нь тэр чинь зөв бүдүүн баргийн тэг хүнтэй адилхан одоо ингээл янз бүр бол гоё бол чимээл янз бүр болохгүй штэ. Урлагийн талаасаа бол одоо энэ урлаг талаасаа бол дахиад тийм жүжигчин би төрөхгүй байх гэж боддог. Ер нь бол үнэхээр сайхан доо ер нь бол одоо тэгэл амьдрал дээр ч адилхан ер нь тэр урлаг юундаа ч адилхан одоо хичнээн их олон хуудас юм телевизийн бичлэгтэйгээл 30 хэдэн хуудас 20 хэдэн хуудас юм барил маргааш бичлэгтэйгээл барил орж ирдэг байхгүй юу. Ороод ганцхан гүйлгэж хараад маргааш нь тэр чигээрээ бичлэгэнд ороод явчихдаг. Тэрийг одоо тэр тэгэж ой тогтоо ахсна. Тэгвэл бол одоо хүн ер нь хаврхан л байх та ер нь тий. Авиасыг хүн сурдаг. Ерөөсөө авиасыг сурна гэж байдаггүй юм байна. Яг тэр нэг жишээд манайхын Дорилгож байхгүй. Энэ хүн бол сургууль сураагүй. Баян Хунгар аймгийн Хөвсөн дарааны театрт байхдаа энэ манайхан очиад аваад ирсэн гэсэн. Тэгээд ерөөсөө манай Монгол кинонд ирнэ. Оо сайхан хинэггүй сайхан хэлтэй яста. Цүлхэр гэдэг бол манай Дорилгож байгаа. За одоо хүчтүүхийн барилдааны 5-ын даваа эхлэх гэж байна. Зүүн талын бүхийн багнайд дархан авраг баян мөнх цолоод дуулж байна. Далай дайн дархан авраг баян мөнх улсын наадамд 9 төр үлсэн бөхтөө. Би ч гэсэн завсаргүй 9 төр үлсэн бөхтөө. Дорилгож гэдэг жүжигчин маань бол ерөөсөө сайхан тийм Монгол эр хүн байна. Тэгээ ер нь бол Монгол жүжигчнийг иймэрхүү байх болов гэж харагдахаар тэр одоо дүр төрх өөрийнх нь гаднах биед нь дотор сэтгэлд нь өөрийнх нь хүнтэй ярьж хөрж байгаа энгийн ярианд нэг гүндүүгөө сайхан Монгол эрхийн хэв шинж Монгол эрхийн дүр төрх харагддаг. Монгол эр хүний энийг би юугаар хэлэх гээд байна вэ гэхдээ зэрэг бол Харуул зан гэж нэг сайхан кино бий. Доржлом найруулагчийн найруулсан намдаг зохиолч юм бичсэн. Энэ киноны Харуул занг Сэрэнжив гэдэг Дорилгож тоглолт юм. Бас л одоо ёстой бурхнаас заяасан байгалаас заяагдсан ийм инээдм дотор нь бол тийм сатирийн төрлийн инээдмийг илэрхийлж чаддаг. Мөнгөн буйл гэдэг кинонд тэр бүжгэлдэг хөөхний дүр тоглох гэжсэн. Тэгээд би ажиллаар үдээ явчаад манай жүжигчин Бямбажуу тэр дүр тоглосон. Энд тэгээд хэрэг юм бэлтэй ирвтэй. Базахгүй. Адэгтэй. Чиний хаан гарыг хайдах юм та. Батат юм илбэгшээд хөдөөгийн бидний гарыг харахаа болж. Өөх ихтэй гахаамах, үржил сайтай дахаамах гэдэл. Дотоо юм шаардлага боллоо шүү дээ. Сүүемэндээ үн сайхан бүжгэлдэг гэсэн. Чи одоо нэг сэтгэлийн үзүүр
хөвсөл зүйлээд хийж. Тэгээ би өөрөө тоглох гэжсэн болохоор тэр киног их сонирхож харддаг юм л да. Үнэхээр бас тэр бямж байгаа бүр дарилгаж ингээд ингээ хөтөлчихсэн, өдөлдсөн. Тоглолтын бүр хөтлөөд тоглуулаад байгаа харагдажсэн байхгүй. Тэгээ би дотор харамсаад ийм сайхан жүжигчтэй хамтарч нэг кинонд тоглохгүй азгүй үнэтэй гэж би бас дотор бодож явдаг байхгүй. Сонсдог хүн. Би нэг зураг авчих нэг харсан юм аа. Тэгээ ер нь бол би бодож ирсэн за энэ хүнтэй ч бас ажиллаж болох юм байна. Ягаад гэвэл зэрэг хэдийгээр их авиастай шүү бас хүн сонсдог тийм хүн байд. Тэгээд өөрийгөө хувирах чаддаг дүртэй нэг амархан хувирах. А тэгвэл манай генерал болоогүй. Танд мэдж байгаа. Тэр хүн сэргийн хүн болоогүй. Тэр нэг хөдөөний нэг сайхан цүлхээр явдаг шүү дээ. Одоо хүн хартаа сайхан ярьчдаг, сайхан хөөргөл одоо ерөөсөө. За маргааш тэнгэр сайхан байвал тэр төрн нурнуу яануу одоо хамаа байхгүй над гэж. Ингэж одоо нэг ярьж суудаг. Тийм хүнийг би мэддэг. Миний одоо их дотны хив байдаг дүр нь бол тэр туурын замдын инээдмэн талаасаа бодвол яг мөнгөн болийн 30% гэж болно байна. Туурын замдын тэр хинч биш гэдэг бол их гоё дүр. Могоо алхад мод нэмэргүй гэхээр би танаас огт тус нэмэргүй яваад байхаар сэтгэл зовх юм. Өнөөс нь хонь маань яах юм бэ хүм? Сэндэн унтаж амарч хоноод өдөр нь өөрийн ажлыг бат. Ганц нь хонь маань зүтэл л. Чи би хамт намцлаа. Тэнгэр сайхан бай. Дими. Шөнө аманд чинь алчууч гэж хүч ажиллахад хамаа хоны чинь туугаж хөвчүүлээ. Тэр хүнд орвол үлзий хүүгээрээ мануусан тэр. Ганц хоёр хоног цуг явчихад хонь манах гэд байдаг. Ямар очиртай юм бол. Миний бодлоор бол энэ үнтэй зам нээснээс хойш нэг л биш. Мөнгөн буулийн гоогоо санаж байгаа бох тийм ээ. Тэр гасан зохиол чинь тэр сайхан Монгол югөөдөл Монгол тэр хошигнолын юмнуудыг өөрийнхөө сэтгэл зүрхэнд хэрхэн тээж өөрөөрөө яаж нээж гаргаж ирж гинүү гэдэг нь тэр дүрийг урлах бодит Монгол ухаан Монгол аргачлал тэр зүйлсэнд орсон харагдаж байдаг юм. За тохирлоо. Гар ирчих. Чи бид ч хүлээтэй байгаа шүү дээ. Тийм л дээ. 3-1 3-5 Алтарс гэж олз гэдэг чи үлгэдэг байхад л үрт ороод ирэх юм. Нутгаар ороод уцаж явна. Уулаасаа тарахаа хэлээд гүлээ. Яабч юм. Танаа мэдүнэ. Мэднэ. Тэгж ярих юм бол та нараас өмнө улсынхаа хэлийг 20 жил мандсан харуулсан хүн шүү дээ. Ха. Чиний харуулж байгаа. Ямар хамаа байна. Тоолгаавна. Зуба. Хажава. Зуба чеко. Хүмүүний ертөнцид төрөхтөө л хүн бүр өөрийн хийх ажилтайгаа төрдөг гэдэг. Тэгвэл ирээд буцатлаа
Бурханаас өгсөн авьяас бэлгийг тордож, бүтээж, баяжуулж байдаг нь урлагийн хүний. Тэр дундаа жүжигчин хүний хамгийн нандин чанар. Хүн бүрийн сэтгэлд үлдэж, зүрхэнд нь амилсан, дайгалаас заяасан торгон өгөгдөлтэй нэгэн жүжигчний амьдрал хийгээд уран бүтээлийн тухай инхүү хүргэж байна. Өөрийн төрмөл авьяасаараа тайз дэлгэцийн 40 гаруй дүрийг бүтээж 1991 онд Алтан гадас одонгоор Ингрээ мэлаажээ. Одоо тэгэл хөөрхөн шок дуунууд энэ төр бас дуулна. Ер нь л дуулна да. Нисгчийн дууг л ер нь дуулдаг байсан. Өргөд тэргүндээгүү жилдэ хөрмгүй гадаад өдөр тоочод ирэхээр өнгөн цагаан хүлэмийн дүүдж явнахоо өнгөн цагаан хүлэмээрээ I'll be